Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивэнттэгсэн бол. Бид хэцүү, бэрх, бидэнтэй зөвт бус харьцдаг. Зөвийг үйлддэггүй нийгмээс гарч, тэдэнд Есүсийн хайрыг харуулж амьдрах хэрэгтэй. Үннээр хэлэхэд бид Есүсийг тэдэнд харуулах хэрэгтэй. Паул Галат номын сүүлийн бүлэгт хүмүүстэй хэрхэн харьцах, зохицох талаар зааж өгсөн. Та нар тохиолдож байгаа асуудлуудын ихэнх нь хүмүүсээс болдог, тийм үү? Амен. Өчигдөр манай гэрт хүмүүс ирэх хүртэл би их сүнслэг байсан тухайга та нарт хэлсэн, тийм ээ? Би өөрийнхөө заасан хичээлээ нийлээд эртний кассета хөгжимтэй цуг сонсоод байж байсан. Тэгээд л би хөгжмөө тавиад л ганцаараа өдөржин бичээсээс уншаад л өөрийгөө ариун болсон мэт мэдрэмжтэй байсан. Тэгээд хүүхдүүд хичээлээсээ ирээд чимээ гаргаж, юм унгаж, замбрааг болгоод л яг л Жокл хайдын түүхгээ зохиолд гардаг шиг л юм болдог. Тэгээд би ариун байснаа ариун биш болж эхэлдэг. Би тоглоогүй. Үнэхээр тийм байдаг. Хүмүүс бидэнд шалхуур болдог. Хүмүүс биднийг сүнслэг байдлаа сайжруулахад дадлаг болж өгдөг. Амен. Та нэм гаргийн өглөө чуулган дээр юу сурсан байна түүнийг нэгтгэхийн өглөө ажил дээр очиод датлагжуулж хэрэгжүүлэх шаардлагатай болдог. Нэм гарагт хүн бүр ариун байдаг. Яагад гэхээр тэд чуулган дээр байгаа шүү дээ. Тэгээд нэгдэх өдөр ажилдаа очихороо шал өөр хүмүүс болж хувирдаг. Бид нэм гарагт юу сурна? Даваа гарагт нь хэрэгжүүлдэг байх хэрэгтэй. Амен. За тийм байна. Тэгээд чуулганда зарим зүйлээ худал хэлдэг. Чуулганд яваад бүх зүйлийг зөвшөөрөөдөл нийгмийн хандлагаас салж чаддаггүй. Гэтэл нийгэмд л бид өөр гэдгээ харуулмаар байдаг. Бид бүгдээрээ жижиг чуулганд яваад бас жижигхэн цэнгэний газар очиод хаанч сүнслэг байна гэж байхгүй. Бид хэцүү, бидэнд зөв бус ханддаг, зөв зүйл хийдэггүй. Дэлхийн хүмүүсээс ялгарах хэрэгтэй. Тэдэнд Есүсийг бид харуулах хэрэгтэй. Та магадгүй тэдэнд Есүсийг харуулах цорын ганц хүн байж болно шүү дээ. Би таныг энэ талаар сайн бодож үзээсэй гэж хүсэж байна. Итгэгч бид хариуцлагатай байх хэрэгтэй. Бурхан хэдхэн хүмүүсийг л өөртөө хэрэгэлдэг гэж битгий бод. Тэр тэдгээр хүмүүсийг хэрэглээ зогсохгүй. Таныг ч бас хэрэглэнэ. Миний ажил бол ариун хүмүүсийг бэлтгээд тэд гарч нийгэмд хүрч үйлчлэх явдал юм. Та нар энд ирээд намайг харах нь гол зорилго биш юм аа. Зурагтаа асаагаад намайг ямар ажил хийж байгааг минь зүгээр харах биш юм. Таныг намайг сонсох цаг бүрт би та нарт хэрхэн ажиллах хэрэгтэй. Хэрхэн гарч хүмүүстэй нүүр тулахыг заадаг. Та энийг хэрэгжүүлвэл Бурхан таныг байнга үргэлжид халамжлах болно. Намайг сонсож байна уу? Та нарын хамгийн гол зорилго болох хайраар амьдрахад анхаарлаа хандуул. Гэхдээ би хүмүүсийн хайрын талаар яриаггүй шүү. Би Бурханы хайрын тухай ярьж байна. Хэрвээ та Бурханы энэхүү хайрыг энэ дэлхийд харуулж чадвал Бурхан таныг үргэлж халамжлах бөгөөд таны хэрэгцээтэй бүгдэд туслах болно. Та магадгүй зарим үед шудраг бус хандсан нөхцөл байдалд орж хэцүү нөхцөл байдлыг туулсан байж болно. Гэхдээ Бурхан таныг хамгаалах болно. Сайн сонсорой. Тэр таныг хамгаална. Тэр амьдралтаа зөв чударгыг авчрах болно. Тэр бурууг зөвт болгох болно. Библиэлд Бурхан бидэнд тохиолдож байгаа хэцүү зүйлийг 2 дахин илүүгээр эвээх болно гэж хэлдэг. Тэр бол зөв чударгын Бурхан. Зөвт бусаар тантай харьцаж байсан үе байна уу? Надад нэг түүх байна. Би аавдаа хүчирхийлүүлж хэцүү цагийг туулсан. Гэхдээ энэ бүгдийг туулсны дараа Бурхан намайг 2 бүр 3 дахин илүүгээр эвээсэн. Эргээд харахад би энэ бүгдийг туулж гараагүй бол миний амьдрал одоогийнх шиг ийм гайхалтай байхгүй байсан байхаа гэж би боддгийг. Тийм болохоор өөрийгөө өрөвтгөө болох хэрэгтэй. Яагаад гэхээр бүх юмс ард хоцорхоор та намайг 2 дахин ивэж байгаад баяртай байх болно. Бурхан намайг шагнана гэж хэлэх болно. Амен.
Та бүхэн өнөөдөр хүмүүстэй хэрхэн харьцах талаар сургаалаас сурснаа багж болов хэрэгжүүлэх үү? Хэрэгжүүлэх хүн байна уу? Байхгүй нь уу? Та нарын зарим залгч чадаагүй энэ тухай чи яриад байна. За. Галат 6-гийн эхний 5 ишлэл. Ах トゥ нараа, хэрвээ хэнийг нь гин давтсан бол сүнслэг та нар түүнийг дүлгөөн сүнсээр шинжлэн засагдав. Мэдээж бид нарыг хэлж байна, тийм үү? Бид бол сүнслэг нэг. Ингэхдээ өөрийгөө ч хэмж бай. Тэгвэл чи ч мөн уруу татагдах вэ. Нэг нэгнийхээ ачаанаас үүрэлц. Тийхүү Христийн хуулийг хэрэгжүүлэх төв. Энэ яриад байгаа шинэ хууль нь хайрын хууль, эрх чөлөөний хууль юм. Бид одоо хуучин гэрээний хууль дүрм журмуудад хамааралгүй болсон. Есүс би та нарт шин тушаал өгье. Та нар нэг нэгнээ миний хайраар хайрлах тун гэж хэлсэн. Энэхүү хайраар тань хүмүүс та нарыг миний дагалдагч гэдгийг тань мэднэ. Учир нь хэнийг нь юу ч биш атлаа өөрийгөө эрхэм гэж боддог бол тэр хүн өөрийгөө мэхэлж байна. Ягд хүмүүс бие биендээ буруу ханддаг юм болоо. Тэд өөрсдийгөө бусдаас илүү гэж боддогт байгаа юм. Энийг хитрхи хурдан хэлээд ойлгохгүй цаг хугацаа хэрэгтэй. Бид энэ дэлхийд орж үйлчлэх хэрэгтэй. Бидний зөв, харин тэдний буруу. Бидний үгс зөв, ухаалаг. Бид юу хийж байгаагаа мэдж байхад харин тэд мэдэхгүй байгаа. Тэд буруу зүйлсийг хийсээр байдаг. Бид бол хизээч үгүй. Тэ бидтэй гайхаад байх шаардлагагүй. Би энийг лав хизээч хийхгүй. Тийм бидтэй та нар надтай хамт байна уу? Би таны сонсон зүйлийг дахиад хэлж өгье. Би хизээч тэднэр шиг зүйл хийхгүй. Тэд ийм зүйлсийг хийсээр байдагт итгэмээргүй. Ийм л байгаа. Тийм үү? Үндэ бид хүмүүсийг шүүмжилдэг. Ром 2:1 дээр тиймээс шүүдэг хүн бүрээ тань чалдаг байхгүй. Учир нь бусдыг шүүдгээрээ та өөрийгөө ялдаг. Бид яагаад ингэдэг байна? Бид өөрсдөө шалтгаан гаргадаг. Иймэрхүү зан гаргаж байвал бусд хүмүүс таныг ойлгохгүй шалтгаан тоочих хэрэгтэй. Чи надтай ингэж ярьж болохгүй. Чи надад ингэж хандаж болохгүй. Гэхдээ бид өөрсдөө иймэрхүү зан байдал гаргаж чад заавал шалтгаан гаргадаг. Ажил дээр хэцүү өдөр байлаа. Эрэх замын төвчрээ маш их байлаа. Гэрт хэцүү байлаа. Миний бие сайнгүй байна. Бусадтай буруу харьцахад бид сайнгүй байх нь нэг их шалтгаан биш. Ажил дээрээ хэцүү өдөр байлаа гэд бусдтай зөв бас харьцаж болохгүй. Ер нь бол сайн биш байгаа үедээ Бурхны хүснэр хүмүүстэй харьцаж чадах нь уу гэж өөрийгөө туршаад үзэхэд гэмгүй л байх. Бас энэ хичээл дээр миний хамгийн их ярьж байгаа зүйл бол Паулийн нүдэнд энэ үед асуудалтай байсан. Ямар асуудал байсныг хэн ч мэдэхгүй байгаа. Гэхдээ ямар нэгэн халдвар байсан байж магадгүй. Яагаад гэхээр харахад ч хэцүү байна гэж хэлж байсан. Тийм болохоор би ч хэд ч хэцүү байсан. Тэгээд түүний сүлд хэлсэн зүйл нь би олон удаа хэлсэндээ би их урт захиа бичлээ гэж Паул хэлсэн. Тэр олон удаа таталбар богинохын үгс хэлж байсан. Энэ удаа Галатийнханд захиа бичсэн бөгөөд тэрээр надад бичгэд хэцүү байгаа ч гэсэн чухал учраас та нарт хуулийн хүн байх болон ариун сүнсний хүн байх ялгааг хэлхийг хүсэж байна гэсэн. Тэгснээр тэд махан биеийн ажлууд болон нэг үсэл хоёрын ялгааг танина.
Учир нь энэ хоёр амьдралын тис өөр хэв маяг юм. Хэрв та махан биеийн хүслээр амьдравал өөрийнхөө төлөө бүгдийг хийх болно. Та өөрийгөө өөрчлөх гэж хичээнэ, та хүүхдүүдээ өөрчлөхийг хичээнэ, мөн нөхцөл байдлыг өөрөө өөрчлөхийг хичээнэ. Иймэрхүү амьдрал утга учир алддаг. Ингэж амьдарч байгаа хүн байна уу? Та иймэрхүү амьдарсаар ядар залхаж энэ бүгдийг бурханд өгөхөд бэлэн байна уу? Таны хийж чадахгүй байгааг тэр хийж чадах нь ойлгомжтой. Тийм үү? Амен. Тэгээд Паул шинэ эргчүүлэг олсон бөгөөд урд нь тэр хуулийн хүн байсан. Бүр хатуу фарисей хүн байсан. Тэр хуулийг сайн мэддэг, бүр сахидаг байсан. Тэр итгэгчдийг хавчдаг байсан. Тэр Дамаск орох замдаа Христтэй уулзаж, гайхалтай ивэл нэгүсэл түүний амьдралд урсан орж ирсэн. Тэр бурхны сайныг олж харсан. Тэгээд тэр хуулиар бус нэгүслэр л аврагдахыг олж мэдсэн. Үүнхээр гайхалтай байсан болохоор бусд хүмүүсийг ч бас мэдээсэй гэж хүсдэг. Та нар ч бас сайн зүйл тохиолдоход хайртай хүмүүстэй хэлхийг хүсдэг үсттэй. Надад бол олон хүмүүс бидний үйлчлэлээр дамжуулан аврагдаж байгаа нь хамгийн чухал нь байдаг. Бидний хамгийн эхний зорилго энэ шүү дээ. Би сайн мэдээ тараагчаар дуудагдаагүй. Харин би Христийн биеийг Есүс тэдний төлөө амиа өгснийг хэлж өгч тэднийг илүү өсөж хөгжөгдөн нь туслахаар дуудагдсан. Би олон жилийн өмнө хуулийг сахигч итгэгч байсан л та. Бурхныг хайрладаг, чуулганд явдаг, 11-гээ өгдөг, чуулганд үйлчилдэг боловч гэртээ ирээд хар дарсан зүүчийг яаж би өнгөрсөн муухай амьдралаасаа салах вэ гэж боддог байсан. Түүнээс болоод бүгд буруу эргэж ямар ч утгагүй байдаг байсан. Хүн гэмтээ байхдаа утгагүй амьдралтай байж болно. Харин ариун мөртлөө утгагүй амьдралтай байна гэж байхгүй шүү дээ. Та нар дахин төрчхөд урдхаасаа бага боловч баяртай байх хэрэгтэй үсттэй. Тийм үү? Та нар дотор дээрх шиг бүгдийг хийдэг, чуулгандаа явдаг, хийх хэрэгтэй зүйлсээ хийдэг боловч нэг зүйл болохгүй орхигдод байгаа юм шиг санагддаг хүн байна уу? Олон хүмүүс гараа өргөх байх гэж би бодож байна. Ийм үед би бурханд хандан нэг л зүйл зөв биш байна. Нэг л зүйл орхигдод байна гэж хэлдэг. Юу гэдгийг би мэдэхгүй байсан. Гэхдээ би иймэрхүү маягаар амьдарч болохгүй гэдгийг мэдэж байсан. Тэгээд 1976 онд бурхан надад хүрснээр би бурханы үгээр цангаж тэгээд өдөрт нэг бүлэг уншаа зогсохгүй бүр судалж эхэлсэн бөгөөд Есүс миний амьдралд юу хийснийг би хэрхэн амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэйг сураа зогсохгүй. Үүнийг хүмүүст хэлмээр гал халуун хүсэл эрмэлзэлтэй болсон. Яагад гэвэл би тэдэнд энийг хэлснээр чөлөөлнө гэдгээ мэдэж байсан. Би амьсгалж байгаа хугацаанд энэ бүгдийг хийх болно. Учир нь Есүс төлөөсийг төлснөөр зөвхөн мөнхийн улсад ороо зогсох бус. Энд байхдаа ч аз жаргалтай амьдраасаа гэж бурхан хүсдгийг хүмүүс тараахыг хүссэн. Амен. Бид аз жаргалтай хүмүүс байх ёстой. Амен. Хэрвээ бид аз жаргалтай байж чадахгүй бол өөр хэн аз жаргалтай байх юм бэ? Паул хэдийгээр нүдний өвчтэй байсан боловч тэр түгээсэн. Тэрээр би сул дорой байгаа боловч энэ захиаг бичлээ. Маш чухал хэрэгтэй учраас би урт захиа бичлээ гэж хэлсэн. Христ дотор өссөн нэгэн өөрийг ядарсан гэж бодоод гэртээ битгий бай. Үгийг хэлэхгүй хадгалах хэрэггүй. Та дуудагдсан гэдгээ байнга санаж эдгэмжтэй бай. Би нуруунд дээрээ бямб нэм гарагт мөс тавьсан. Яагад гэхээр нуруунд жоох асуудал байсан л та. Гэхдээ би хичээлээ зааж байхдаа нуруунд дээрээ мөс тавиад заахаасаа юр татгалзахгүй. Бурхан надаар юу хийлгэхийг хүсэж байна, би тэрнийг л хийх болно. Би та нарыг ч бас над чиг байгаасаа гэж хүсэж байна. Та ажил дээрээ муу өдөр байлаа гэд бүтэн 24 цагийн турш эргэн тойрны хүмүүстэй муухагаар ханд гэсэн үг биш шүү. Би хэлж өгсөн биз дээ. Миний буруу тийм үү? Бид муу зан гаргачихад шалтак хайж байна уу? Бос хүмүүст бол ямар ч шалтак байхгүй. За. Энийг хэлчихснээс хойш цаашаа үргэлжлүүлцгээе дээ.
Юмыг яаж мэдэх үгээд бүгдийн эхнээс нь үзэх үү? Ишлэл 1 бид дахиад сонсох хэрэгтэй баг. Ах トゥ нараа хэрвээ хэнийг нь гинт авцсан бол сүнслэг та нар түүнийг дүлгөөн сүнсээр шинжлэн засахтун. Ингэхдээ өөрийгөө ч хинж бай. Эстэгвэл чи ч мөн уруу татагдах вэ. Нэг нэгнийхээ ачаанаас үүрлц. Тийхүү Христийн хуулийг хэрэгжүүлэхтэн. Учир нь хэнийг нь юуч биш атлаа өөрийгөө эрхэм гэж боддог бол тэр хүн өөрийгөө мэхэлж байна. Харин хүн бүр үйл хэрэгээр шалга. Тэгвэл уг хүн өөрийгөө бусдад харьцуулалгүй өөрийнхөө сайрхах болно. Учир нь хүн бүр ачаагаа үүрнэ. Би тайлбар Библиэлд бичсэнд нь дуртай. Хүн бүр өөрийн гим алдаагаа өөрөө өөрчилж явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэрээр сайн сонсч та хүмүүсийн буруу хийж байгааг хараад зохицуулна. Та үнэхээр сүнслэг бол иймэрхүү маягаар асуудлыг шийднэ. Тэднийг шүүгээсэй гэж би хүсэхгүй байна. Тэднийг шүүмжлээсэй гэж би хүсэхгүй байна. Тэднийг амьдралаасаа гаргаж хаяасаа гэж би хүсэхгүй байна. Тэднийг дахин босгоход нь туслаасаа гэж хүсэж байна. Энийг сүнсний илдэг байдлаар хийгээсэй гэж хүсэж байна. Өөрийгөө сайн хинж бай. Хэрвээ та бусд хүмүүсийг шүүж байвал өөртөө ч бас адил зүйлийг үйлдэх болно. Та хийн гэж бодоогүй зүйлээ хийж болно. Та нар дотор бурхан сул дорой байдлыг тань харуулахгүй байсан дээр гэж бодож байгаа хүн байна уу? Амен. Бусад хүмүүсийг хэтэрхий их шүүмжлээд байвал тэр танд буруу байгаа зарим зүйлүүдийг тань харуулах болно. Энэ нь таныг бусад хүмүүсийн талаар шүүмжлэхэ болоод амаах амхих хэрэгтэй гэж сануулж байгаа. Бид бусад хүмүүстэй хэрхэн хандаж байгаагаараа өөрсдийнхөө сүнсний өсөлт ямар байгаагаа харуулдаг. Бурхны хувьд бид хүмүүст хэрхэн хандаж байгаа нь чухал байдаг. Саяны минь хэлсэн зүйлийг та сайн ойлгосон гэдэгт найдаж байна. Бурхны хувьд бид хүмүүст хэрхэн хандаж байгаагаар бидний сүнсний өсөлтийг олж мэддэг бөгөөд их чухал зүйл байдаг. Ялангуяа бидэнтэй сайн хандахгүй байгаа хүмүүст хэрхэн хандаж байгаа нь чухал байдаг. Бид тэр хүмүүсийг түрхэн төвчээд өнгөрөх хэрэгтэй. Тэд мэдээж танаар сайн хандуулахар зүйл хийгээгүй. Тийм ч гэсэн яг одоо би танд Есүс өөрийн дайснуудаа хайрлаарай. Таныг хавчиж зовоож байгаа нэгнийг ерөө гэж хэлсэн ишлэлийг гаргаж үзүүлэх хэрэгтэй юу? Мэдээж энэ шудраг зүйл биш л дээ. Зөв зүйл ч биш. Гэхдээ Бурхан тийхүү ханд тэгснээр намайг бусдад харуулах болно гэж хэлсэн. Тэгснээр та тэнгэрт байгаа өөрийн эцэгтэйгээ адил гэдгийг харуулна. Та нар энэ түүхийг мэдэх болохоор нэг хэсгийг дахиад хэлж өгье. Би аавтайгаа яаж харьцахаа олон жил мэдтгүй байсан. Би тэрнийг үүсгэн яддаг байсан. Би зүгээр л албан ёсоор таныг уучлалаа гэж хэлдэг байсан. Тэгсэн боловч би тэрнтэй хамт юу ч хийхийг хүсдэггүй байсан. Түүнээс аль хол байхыг хүсдэг байлаа. Хаяа Крисмас эсвэл баярын өдрүүдээр үзэгдээд л гардаг байсан. Тэгээд нэг өдөр өглөө би залбирч байсан. Тэгээд Бурханаас надаар юу хийхийг хүсэж байна вэ гэж асуусан. Иймэрхүү асуулт Бурханаас асуухтаа нэлээд болгоомжтой байдаг. Сүнслэг сонсогдож магадгүй, гэхдээ би тэрний хэлсэн үг таалагдахгүй байж магадгүй гэж бодсон. Миний түрүү хэлснийг санаж байна уу? Хэрвээ та Бурханы хэлсэн үгийг сонсохгүй бол тэр юу ч хэлэхгүй болно. Бид хэлсэн үгийн заримыг сонсоод заримыг сонсохгүй сонгоод иж болохгүй. Тэгээд манай аав ээж настай болоод би энэ сайн биш болж байсан бөгөөд манай хотоос 400 км хол ариун Люс гэдэг жижиг хотод амьдардаг байсан. Тэнд сайн эмч байхгүй. Тийм болохоор Бурхан тэднийг ариун Люс хотоос аваад ирээ гэж сануулсан. Тэдэнд байр худалдаж авч өг. Тэднийг энэ хорвоогоос явах хүртэл халамжил. Тэгэхэд нь би энэ бол муу сүнс. Муу сүнсээ би чамайг Есүсийн нэрээр хөөж байна. Яагаад ийм үйлдэл гаргасан гэж бодож байна уу? Яагаад гэвэл би Бурхныг надаас ийм зүйлийг асуусан гэдэгт итгэж чадахгүй байсан. Гэхдээ Бурхан өөрийн бодлоо хизээж өөрчилдөггүй.
Тэгээд би дараагийн удаа залбирсан, адилхан зүйл болсон. Дараагийн удаа залбирахад адилхан зүйл болсон. Тэгээд Дэв бид хоёрт бусдад байр аваад өгөх тийм их мөнгө байгаагүй. Үүний төлөө анх эхэлсэн шигэ нилээд юм болох байсан. Тэгээд би Дэвд очиод бүгдийг хэлсэн. Тэгээд тэрнийг өгөө гэж хэлнэ гэж бодсон. Тэгсэн тэр бурхан хэлсэн бол чи хийсэн дээр тэ гэж хэлсэн. Би хямдхан байшин худалдаж авч өгөх гэсэн боловч болоогүй. Тэгээд би сайхан байшин худалдаж авч өгөх хэрэгтэй болсон. Тэгээд л урт түүх байгаадаа богино болгохын тулд би бүгдийг наривчлан ярьж өгөхгүй. Тэгээд л тийм их талархаж байгаа шинжгүй л харагдаж байна. Ээж болохоор би чиний ээж, тийм болохоор чи намайг харж хандах ёстой гэсэн маягтай. Надад бол тэдэнд ямар нэг зүйл хийгээд авах шалтгаан ч байгаагүй. Яагаад гэхээр тэд миний төлөө юу ч хийгээгүй. Харин зовоож л байсан. Харин христчин хүний хувьд бид бусдад адил байх ёсгүй. Та наана вэ нү? Та тэр загсыг машин дээрээ минут л тавьчих л та. Загалмаагаа хүзүүндээ зүүгээд өөрийгөө тунхаглаж намайг хараарай, би энэ дэлхийн хүмүүсээс өөр шүү. Би бол хайр дүүрэн элэгсэг сайн хүн гэдэл. За ямар тач урт түүх байгаа. Богиносход хэлэхэд энэ байдал аав минь авралт хүрэх үүд хаалгыг нээсэн. Тэр одоо мөнхийн улсад байгаа. Би болохоор миний аав түүний төлөө ямар нэг зүйл хийх ямар ч шалтгаан надад байхгүй гэдгийг мэдэж байсан. Тэр бүхэл нэг удаа Дэвд ямар ч хэрэгтэй хүн намайг алмаар санагдах баха. Гэхдээ чи надад хайрыг харууллаа гэж хэлсэн байсан. Таныг шархлуулж байсан хүмүүсийг та өөрчлөгдөж шинжлэхдгийг харах боломж танд байна. Гэхдээ би таныг хүчирхийлж байсан хүнийг буцаагаад амьдралдаа оруулж авчир гэж хэлээгүй шүү. Гэхдээ Библийн дагуу та тэдний төлөө залбирч харах биш, харин өрөөх хэрэгтэй. Хамгийн ихний хийх зүйл тань тэдний талаар муу зүйл яриха болох хэрэгтэй. Таныг шархлуулсан тэр хүнийг өөр хүн маш сайн хүн гэж ярьж байгааг сонсох хэцүү байдаг, тийм үү? Тийм байсан ч амаа хамхиад юу ч хэлэхгүй байсан дээр. Танд хийж хэлэхэд энэ үнэхээр хэцүү. Их хэцүү. Тиймээс тайван байж, төвчээр гаргаж, гэмтээ алдаатай, муу зүйл хийдэг нэгнийг ойлгохыг хичээ. Тэднийг шүүмжлэхийн оронд өөрчилж сэргэх боломж өг. Та хайрыг юу гэж боддог вэ? Зүгээр л хэлдэг үгүй? Зүгээр л номонд гардаг зүйл үү? Эсвэл онол уу? Хүн болгон зүгээр л хэлж л байдаг үгүй? Бид хүмүүст хайртай, бас мөхөөлдөс хайртай, бас бейсбол дуртай. Бурхны яриад байгаа хайр ямар хайр вэ? Агапе бурхны хайр. Бурхан хүнийг хайрладаг хайр. Харин хүмүүсийн хайр хоорондоо ялгаатай. Бурхны хайр бол хүмүүс бидэнд яаж хандаж байгаа, бидэнд юу хийснээс шалтгаалж хайрладаггүй. Гайхалтай агуу хайр юм. Энэ дэлхий дээр хийхэд хэцүү зүйлийн нэг нь танд сайн хандахгүй байгаа нэгэнд сайн хандах хэрэгтэй юм. Мэдээж бүх зүйл тэнцвэртэй байх хэрэгтэй. Би хэлж л байсан. Хүмүүс таныг хүчирхийлэх боломж, гიშгчих боломж, буруугаар ашиглах боломж битгий олго. Танд ямар ч зүйл тохиолдсон бай, тэдний төлөө залбир. Тэднийг бурхан өрөөхийн төлөө залбир. Би эхлээд бурханд үнийг хэлдэг байсан. Би энэ хүнийг өрөөж чадахгүй. Яагаад би энэ хүнийг өрөөхийн төлөө залбирах ёстой юм бэ? Би тэр хүнийг өрөөгдөөсэй гэж хүсэхгүй байна. Тэгсэн бурхан надад нэг зүйлийг харуулсан. Бид бусдыг өрөөгөөсэй гэж залбирвал бурхан тэр хүнийг тань эхлээд үннийг мэдүүлж өрөөдөг. Биднийг өрөөлийн төлөө залбирахад хамгийн түрүүнд тэр хүн тань итгэл үнэмшилтэй болдог. Тэдэнд итгэлийн амьдрал үннийг хэлэх үед муухай ашиглаж хүлээж авахгүй байгаа бол махан биеэрээ чармаж байхаар бурханд бүгдийг даатгаад залбираад орхих хэрэгтэй. Тийм шүү.
Библиэлд амьд бурхны гар дээр унана гэдэг эмээхэр зүйл гэж хэлдэг. Амен. Тийм болохоор тэр хүнийхээ талаар муу зүйлийг, түүний хийсэн муу зүйлийг хүн болгонд яриха болох хэрэгтэй. Бурхантай хамт тэр хүнийхээ төлөө амьдралыг өөрчил. Бүгд л хүртэх ёстойгоо хүртэх болвол хүн бүр л асуудалтай байгаа. Тиймээс сайн үр тарьж, сайн ургац, хурааж авцгаая. Хайрлахад ч хэцүү, үнэхээр хэцүү хүнийг хэрхэн хайрлах талаар Библиэлд байдаг. Та ариун сүнсний тусламжтайгаар хэцүү хүнийг ч хайрлах чадна. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчилгээ хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.